Nomadic Ballet Production сонгодог бүжгийн урлаг, орчин үеийн бүжгийн хувьсгал шинжилгээг эх орондоо таниулах, төвгийн дэлгэрүүлэх ажлыг амжилттай хэрэгжүүлж байгаа лээ. Бид энэ жилээс өөрсдийн дэргэдэх Nomadic Ballet and Music School-ийн ажиллаж байна. Манайх 3-аас дээш насны хүн бүрт сонгодог бүжиг, төгөлдөр хуур, хийл, флейт хөгжмийн ангиудаа орж байна. Авьяас чадварыг хөгжүүлж, мэрэгжлийн багш нараар хичээл залгах алтан боломжийг бүгд алдаарай.